хит хитэн зүйл дээр асуудал үүсгэр байна. За энэ сангийн сэт хэрэглэхийн дараа хоёр бол хоорондоо байнгын маргалдаантай байх хэрэг. Макредитийн засгийн бодлогын төлөвлөлт гээд сангийн сайд дээр хэлсэн мөртлөө хөгжлийн бодлого төлөвлөлт гээд ахаад хэрэглэх газар дээр тавьсан байгаа юм. За хөрөнгө оруулалтын нэгдсэн бодлого гээд хэрэглэх дээр байгаа мөртлөө төсвийн хөрөнгө оруулалтын бодлого гээд мөн сангийн сайд дээр байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд үндэсний хөгжлийн газартаа байхтч тэр сүүл тэр эдийн засгийн хөгжлийн яам байгуулагч тэр хамгийн гол марга юу вэ? Хин хөрөнгө оруулалтыг төлөвлөх гэдэг дээр л байсан байхгүй юу? Тэгэхээр одоо энэ ч гэсэн дахиад үргэлжлэх гэж байгаа гэсэн үг. А хоёрдугаарт энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийг авч явна гэдэг бол асар том бүтцээ. Тэнд бүх салбарын шилдэг хүмүүсд байж ээж энэ бодлого төлөвлөлт явна. Тэнд эрчим хүчний хүн байна, тэнд уулуурхаа хүн байна, тэнд эрүүл мэндийн хүн байна, тэнд боловсролын хүн байна, тэгжэж явна. А тэрнээс биш энэ хөгжлийн бодлого гэдгийг зүгээр эдийн засгч нар хийдэг гэж ойлгол энэ зүгээр л өнгөрсөн хугацаанд байсан шиг хэрэгждэггүй юм л бүтцээр байх болно. Энийг хий гэж байгаа бол тэр том бүтцийг хийж өгөхгүй бол би энэ гişүүдэд хэлээд байгаатай санал нэг байна. Энэ явахгүй. Хуучин бол 3-400 ч байлгүй хамгийн сүүлд одоо тийм байсан байх. Бараг 500 хүнтэй байдг байсан шүү дээ. Тэр хөгжлийн одоо бодлого төлөвлөлтийн хороч. Тэнд бүх салбарын шилдэгүүд байж ээж энэ салбаруудын бодлого, тэр боловсролын бодлого, энэ соёлын бодлого энд ч тэнд гардаг байсан байхгүй юу? Тэгэхээр энийг хийхгүйгээр зүгээр одоо хэрэгжлэх харьяанд гэдэг юм аль нэг юмны харьяанд авчад ялгаа байхгүй. Тэгэхээр энийг хийх юм. Яг одоо салбар салбарын шилдэгс уусан юм хөгжлийн бодлого төлөвлөлтийн газар байх юм уу? Тэрийг байгуулах юм. Байгуулах бол энэ дээр чинь харагдахгүй байгаа юм. Энийг яаж хийх гэж байна гэдэг би асуулаа. Тэр байхгүй бол угаасаа энэ явахгүй. Явахгүй. Эдийн засгч нар бол хөгжлийн бодлого төлөвлөлт хийхгүй. Өмнө нь бол ерөнхий сайдын өмнөөс ингээд их хурлын гишүүд нийлээд агентлаг байгуулаа өгчсөн. Ерхий сайдын өмнөр ороод одоо ус хэрэгтэй байна. За ийм асуудал хэрэгтэй байна гэх хууль батлахтаа төрийн захааны төв бүтэц гээд их хурл өөрөө бүтэц гаргаад өгчдөг. Гэтэл энэ гүйцэтгэх засаглалын хүсэл эрмэлзэл биш байх тохиолдол байдаг. Ийм асуудлыг л зэгцлэх гэж бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нар анх удаа парламентын хилцүүлэг өнөөдөр өрнж байгаа учраас хуучин соёлтой зөрчилдөж байгаа зүйлүүд байна. Тийм учраас өнөөдөр бүтцийн асуудлыг ч гэсэн бид нэр парламент заавал бас хилцэх шаардлагатай биш. Үүн дээр бид нар ерөнхий сайддаг ямар санаа байна уу гэдгээ хэлэхээс өөр одоо бид нар чөлөөл хилцүүлгэнээр ороод хүчээр чөлөөл одоо шатар сайдын эрхлэг асуудлыг өөрөө энд байх ёстой гэж конофтоол эсвэл тэнцээ байгаа асуудлыг энд байх ёстой гэж конофтоол урдыг шиг ингэж явах юм бол хууль тогтоох гүйцэтгэх засаглалын хоорондын маргаан улам одоо юм амргуу нөхцөл байдалд орно. Тийм учраас бид нар ерөнхий сайдыг томилж байгаа. Ерхий сайд кабинетаа өөрөө байгуулна. Өөрөө парламентийн өмнө ерхий сайд бичлэн хариуцлага хүлээнэ. Ийм л эрх рүү бидний хувьд бол явж байгаа. Тийм учраас ерхий сайдын хувьчил бол одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн энэ яамтай холбоотой асуудал дээр энэ одоо коронавирустэй дэлхийн эдийн засгийн энэ хүндрэлтэй байгаа үед шинэ яам байгуулад энэ нь одоо голдролтой орох гэсээр байтал цаг алднаа. Тийм учраас сангийн яамтай холбоотой төсвийн хүндрэл гарч байгаа учраас хуучин эндшгээр явах нь зүйтэй юм а гэдэг ийм л бодлогоор орж ирж байгаа юм а. Соёлын ам бол яг өмнө нь яригдчихсэн зүйл шүү дээ. Соёлын ам. Энэ ороод бусад бүх бүтц хэвээрээ байгаа. Нэг ч зүйл өөрчлөгдөөгүй. Энэ байдлаар нь ингээ явах нь бол зүйтэй юм аа гэдэг ийм л агуулгаар нь бидний хувьд ойлгож явах нь бол зүйтэй болов уу гэж бодож. Хөгжлийн асуудлыг миний төрөнд хийсэн салбарын шилдэгүүд байж хийдэг болохоос биш зүгээр ингээ хийхгүй. Тийм учраас тийм бүтц байгуулагаа цогтнаадах чинь явахгүй. Салбарын хамгийн шилдэгүүд тэнд байж тэр боловсролын бодлого, тэр эрчим хүчний бодлого, тэр уулуурхаан бодлого, тэр нарийн ширийн салбарын бодлогоодыг чинь гарганаа. Тэрнээс биш одоо зүгээр нэг яамны хажууд дайвар маягаар явах юм бол энэ хөгжлийн бодлого бол гарахгүй. Өнгөрсөн хугацааны алдаа тэр байхгүй юу?